Би бас түрүүн дорч ханд гишүүний хэлсэн асуудалтай холбоотойгоор байр суурь илэрхийлье гэж бодож байна. Нэгдүгээр хууль зүйн талын юм яриад байгаа. Ер нь бол бид нар чинь албан тушаалд очих процесс бол сонгуулийн буюу томилтийн гэж хуваагддаг. Тэр яг сонгуульд нэр дэвших юм дээр манад нэг хязгаарлалт байна. Нэр дэвших 50% хязгаарлалт төрийн жинхэнэ албаа гэж байж болохгүй гэж хязгаарлалт байдаг. Улс төрийн албан тушаалд байгаа хүн сонгуульд бол хязгаарлалт түгэр байгаа албан тушаалд оролцдог. А томилтын албан тушаал дээр ямар асуудал үүсдэг вэ гэхээр тодорхой хязгаарлалтуудыг давхар удаа хавсарч болохгүй албан тушаалууд ихэнхдээ байдаг. Тэгвэл тэр томилтхоос өмнө шийдвэрлэгдэх юм уу эсвэл томилгдсангуутаа тэрнээ чөлөөлөгддөг ийм процесс байдаг. Тийм учраас энэ Сумьяа газар гишүүний тухайд бол нийслэлийн иргэдийн хурал буюу нутгийн өрөө удирдахсны ийм төлөөллийн байгууллага нэрийг одоо дэвшүүлж байгаа. Энэ нэр дэвшүүлэх процесс бол шууд иргэцэн утгаараа нэр дэвшгэж явж байгаа. Тэр нь их хурлын гишүүнтэй үүрэг ажил хавсарч байгаа хэрэг бол биш. Түүнийг бол томилж байгаа үйл явц явагдсан болоод өнөөдөр гишүүнийх нь юм чөлөөлөөгүй байх юм бол зөрчил үүснэ. Тэгэхээр хууль зүйн талаас бол ийм зөрчилгүй асуудал юм аа. Энэ бол тодорхой юм байгаа. Энд эргэлзээ байхгүй. За ер нь хоёрдугаарт бол улс төрийн албан тушаалт шүү дээ. Улс төрийн албан тушаалт гэдэг бол улс төрийн бодлого томилтоор явагдаг. Тэр нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй хурал гэдэг бол иргэдийн улсын хурлтай адилхан иргэдийн төлөөллийн байгууллага. Нийслэлийн Монгол Ардын нам гэдэг одоос орон нутгийн сонгуульд орлоо. Орон нутгийн сонгуулиудаа иргэдийнхээ нийслэлийн орсон сүгчдийн дэмжлэгийг авлаа. Энэ олон нийслэлийн иргэдийн ихтгэл дэмжлэг намын хамт олонных нь одоо бодлого шийдэл энэ одоо хүнийг бол ингээд томилт өгөөд улсын хурлын төлөөллийн байгууллагаас нийслэлийн төвшөнд гүйцэтгэх байгууллагад ажилуулахар үндсэндээ ингээд улс төрийн томил шийдлээр явж байгаа юм аа. Ер нь улс төрчийн тавилан бол улс төрийн нөхцөл байдал тухайн одоо улс төрийн хүчний бодлого сонголтоос хамаардаг яг ялангуяа хүний нөөц юм. Цагтаа 1993 онд Мэнд сайхны Инг сайхан гишүүн ерөнхийлөгчийн тамгын газар дараагаар томилогдох гээд улсын хурлын гишүүнийгээ бас чөлөөлөгдөж ирсэн. Тэглээгээд одоо тэнд дээшээ доошоо асуудал байхгүй. Тэр бол хувь улс төрчийн сонголт дээр нь тодорхой улс төрийн бодлого. А саяны энэ тохиолдолд бол Сумын газар гишүүнтэй бид нэр журмын нөхдийн хувьд хоорондоо энэ сонгуульд орж явахдаа хамтарч ярилцчихсэн хүний хувьд бодлого төлөвлөгөө байсан. Тэгээд олон түмэн ТВ их ихтгэлээ өгчлээ. Тэгэхээр Ардын намын дээд удирдах байгууллагынч тэр нийслэлийн төвчөндөө хурлын төлөөлөгчөө сонгогдоод үздсэн. Улсын хурлд 3 удаа сонгогдчихсон. 300 мянган гаруй хүнтэй Монгол улсын хүн амын 10% эзэлсэн энэ дүүргээс удаа дараалан сонгогдсон. Төрийн сайдаар ажиллажсан. Энэ хүнийг илгээж байгаа нь бол нийслэлийн тулгамдсан том асуудлуудыг шийдвэрлэх бодлоготой би яв зам нийцэж байгаа гэж үзэж байна. Тэгэхээр энэ удаа бол хувь хүний дур зориг, хувь хүний хүсэл тэрнээс бол хамаарж байгаагүй юм аа. Тэгэ энийг бол ойлгож байгаа. Тэгэ энэ дээр бол тэр түрүү яригдсан асуудалтай холбогдлоо би байр сууриа хэлж байгаа юм. Тэгэхээр улс төрч бол тийм шүү дээ. Улс төрийн шин нөхцөл байдал үүслээ орон нутгийн сонгуулийн дараа. Тэгэ одоо амжилт төсөж ийхээс илүүтэй хамтарч ажилланаа. Өөрөө чи яриад байсан нийслэл Улаанбаатар хотын тухайн хуулийн төсөл хот тосхны эрх зүйн байдлын тухай хууль. За одоо миний ахилж байгаа засаг захиргааны төвсрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн төсөл байж байгаа. Тэгээ энэ болгон дээр улсын хурл засгийн газар нийслэлээ мэддэггүй нийслэлд очисноороо бол бүгдийнх нь хоорондын холбоос бодлогын нэгдмэл байдал бол хангагдана гэж бодож. Тэр утгаараа бол өөрөө би улсын хурлд гардын намын бүлгийн дэд даргын хувьч гсэн улс төрийн хүчин шүү дээ бид. Энэ улс орныг засаглаж байгаа. Засаглаж байгаа юм бол юугаар явах юм бэ гэхээр хууль бодлогоор явахаас гадна боловсон хүчин хүнийнхээ нөөцийг хуваарлах эрх нь бас бидэндээ байгаа. Бид энд олоолаа. Тэгэхээр энэ дотор байгаа хүмүүсээсээ итгэмжтэй нийслэлийнхээ үүрэг хариуцлагыг хүлээсэн бусдын ард зогсоод байхгүй хүн нь бол өөрөө энэ орон нутгийн сонгуульд манлайлж урсан энэ хүн юм аа гэж ингээд үзээ явуулж байгаа учраас улс төрчийнхөө тэр хувь зээ тавилангаа дагсан. Тэр үгэн дээр нь үг хийгээд ах хэрэггүй. Хуу хүн бол тухайн үед бас бодлоо илэрхийлж болно шүү дээ. Гэвч улс төрчийн шийдэл бол тэр улс төрийнхөө хүчний хамт олонныхоо бас үүрэг даалгаврт шахагддаг. Тэгэхээр энэ утгаар нь бол одоо ойлгож хүлээж аваасаа билээ гэж бодож. Тэгээ одоо хамтран ажиллах ажилгаа угаасаа бүх төвшөнд явна. Энэ утгаараа л очиж байгаа. Тэгээд одоо очиод танилцаад авах юм бол байхгүй. Одоо нийслэлийн үйлчлэлтийн бэлтгэлийн асууд хүлээгдэж байгаа. Энэ утгаар нь бол энэ дээр одоо нэг улс төржүүлээд байх шаардлагагүй. Харин ажил их байна. Гүйц шийдвэр гаргах нэг хэрэг. Яг амьдрал дээр гүйцэтгэл рүү явж зуурд зохион байгуулж ноцолтно гэдэг нь